За та бүгд ямар үргэв. За зам хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах гэдэг нь зөвхөн одоо нэг байгууллагын ажил биш юм а гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Энэ зам хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль тогтоомжор бол энэ төрийн бүх шатны байгууллагууд за төрийн болон төрийн болон иргэдийн одоо бүгдийг одоо хуулиар хүлээсэн ийм үүрэг байдаг. Тийм учраас зам хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах гэдэг энэ ажил бол энэ одоо бидэнд бүс нутгийн хэмжээний ийм асуудал болж хувирсан байна. Зөвхөн одоо нэг одоо аймаг орон нутгийн энэ асуудлыг дангаараа шийдээд одоо төдийлөн үр дүнд хүрэхгүй юм байна. Бүс нутгаараа тухайн газар орон нутгийн нөхцөл байдлыг шалгахлаа бүс нутгаар энэ асуудлыг хэлсэн зүйтэй юм а гэсэн үгнээс өнөөдөр энэ зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа юм а. Тэгээд энэ зам хөдөлгөөний аюулгүй байдлын төлөө хамтдаа гэсэн сэдвээр энэ зөвлөгөөнийг Дархуул аймаг Орхон, Сэлэнг, Төв аймгийн бүрэлдэхүүнтэйгээр нийтдээ энэ төрийн болон төрийн бос байгууллага За аймаг орон нутгийн удирдлага, цагдаан байгууллага, тээврийн цагдаа алба, прокурорын байгууллагын төлөөлөлтөд ингээд нийт 35 хүний бүрэлдэхүүнд энэ зөвлөгөөнийг зохион байгуулж байна. За Дархуул аймгийн хэмжээнд нөхцөл байдлын хувьд ер нь энэ зам хөдөлгөөний аюулгүй байдлын холбоотой зөрчил дутагдал бол энэ аймгийнхаа онцлогоос шалтгаалаад бас энэ Дархуул хот маань одоо Монгол улсын хоёр дахь том нийслэлт, Хүаамын тоо, тээврийн хэрэгжлийн тоо, газар нутгийнхаа онцлог ширгээс шалтгаалаад зам хөдөлгөөний аюулгүй байдлын хангах хууль тогтоомж зөвсөн зөрчил бол бусад аймаг орнуудыг бол харьцуулахад нэлээдгүй их зөрчил одоо үүлдэж байна. За жишээлбэл одоо зөвхөн одоо Согтуугаар энэ онд Согтуугаар тээвэрж жолооцсон зөрчил 1730 одоо удаагийн ийм зөрчил яг манай цагдаагийн алба гэсэн хян шалгалтын явцад энэ илэрч байгаа. Энэ бусад аймаг орнуудтай одоо харьцуулахад одоо хамгийн өндөр одоо ийм одоо зөрчлийн үзүүлэлт гарч байгаа. За 1730 одоо Согтуугаар тээвэрж жолооцсон зөрчлийг илрүүлж байгаа. Тэдний хэмжээний одоо ийм болцшгүй одоо аюул ослоос урьдсан сэргээсэн ийм ажил аргамж бол болж байгаа. Тийм учраас нийт дарханчуудаа дархуутынхаа нийт дарга дэрэгтэй анхаарал энэ зам хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль тогтоомж бүгдээр биелүүлсгээ. Иргэн бүр зам хөдөлгөөнд оролцогч байдаг учраас энэ зам хөдөлгөөнийхөө соёлд бүгд одоо анхаарлаа хандуулъя. Дүрмөө биелүүлсгээж та бүхэнд бас давхар өргөлж байна. За Дархуул аймгийн хэмжээнд өнөөдөр бол нийтдээ жолооч хөдөлгөх сургалтын үйл ажиллагаа явуулдаг 10 одоо сургалтын байгууллагууд ажиллаж байгаа. За эдгээрт бол одоо бид хөдөлгөөний хяналтыг тавьж байгаа. Хөдөлгөөний хамгаалал, за хөдөлгөөний хамгаалал хажууд одоо мэрэгжил сургалтын үйлдвэрлэлийн төвөөтэй ингээд давхар одоо хяналтыг тавь ажиллаж байгаа.